дуудлал 15. Давидын дуудлал. Эзэн, таны асарт хэн орших вэ? Таны ариун ууланд хэн амьдран суух вэ? Үнэн тэр явж зөв шударгаыг үйлдэгдэггүй, зүрхэндээ үннийг өгүүлдэг хүн. Тэрээр хилээрээ гүтгэдэггүй, өөрийн анд нөхөртч муу юм хийдэггүй, хөршийг эсэргүүцэн буруутгадаггүй, түүний нүдэнд олиггүй хүн жигшигддэг боловч эзнээс эмээгчдийг тэрээр хүндэлдэг юм. Тэр өөрөө хохирсон ч андгайлнасаа нясдаггүй, тэр өөрийн мөнгийг хүүтэй зээлүүлдэггүй, гимгүй хүний эсрэг хахуул авдагч үгүй, эдгээрийг үйлдэгч нь хизээч ганхахгүй. Эхлэл 12 дугаар бүлэг. Эзэн Абрамд айлдсан нь. Шийдвэрсэн нутга, төрөл саданга, эцгийнхээ гэрийг өрхөж, миний чамд зааж өгөх газар руу яв. Би чамайг агуу үндэстэн болгож, чамайг ерөн алдар нэрийгч агуу болгоно. Тэгэд чи ерөөлийн үндэс болно. Чамайг ерөөгчдийг би ерөөж, чамайг хараагч нэгнийг би хараана. Газар дэлхий дээрх бүх үндэстэн чамаар дамжуулан ерөөгдөн гэвэ. Тэгэд Абрам эзний хэлсэн ёсоор явжээ. Лотч бас хамт явв. Абрам хараанаас гарч явахдаа 75 настай байжээ. Абрам өөрийн эхнэр Сарай ажидүү Лот болон хараанд байхдаа цуглуулсан бүх эд юмс олж авсан хүмүүсээ аваад явжээ. Тэгээд тэд Ханаан нутгийг зорин гараад тэр газартаа орж ирэв. Абрам тэр газрыг туулан Шихем нутагт байгаа Морегийн царс модонд хүрв. Тэр үед Канаантчууд тэр газарт нутаглан сууж байжээ. Эзэн Абрамд үзэгдэн, би чиний үр хүүхдүүдэд энэ нутгийг өгөж гэж айлдав. Тэгэд Абрам өөрт нь үзэгдсэн эзэнд зориулан тэнд таглын ширээ босгожээ. Тэндээс Бетелийн зүүн талын уул руу хөдөлж, Бетелээс зүүн тийш Аигийн баруун талд майхнаа босгожээ. Тэрээр тэнд эзэнд зориулан таглын ширээг босгож, эзний нэрийг дуудав. Тэгээд Абрам цааш хөдөлж, улмаар Негев руу одожээ. Тэр газарт ган болсон учраас Абрам Египтэд төр суухаар тийшээ очив. Тэр нутаг маш их гантай байжээ. Тэрээр Египтэд ортож ирэх үедээ эхнэр Сарайд өгүүлрүү. Чи бол үзэгсэнтэй сайхан бүсгүй гэдгийг би мэднэ. Египтчүүд чамайг хараад энэ бол түүний эхнэр байна гэж хэлээд намайг алж чамайг амьд үлдээн. Чи өөрийгөө миний дүү охин гэж хэлнэ үү? Тэгвэл чамаас болж надад аюул учрахгүй. Миний ам чиний ачаар аврагдана гэжээ. Абрам Египтэд очиход нь Египтчүүдээ тэр бүсгүй маш их үзэсгэлэнтэй сайхныг харжээ. Фараоны дүшмэдч үүнийг хараад фараонд магтсанд тэр бүсгүйг фараоны ордонд хөргөжээ. Фараон Абрамыг тэр бүсгүйн төлөөнө сайхан байлгаж Абрамд хонь үхэр, эрин, элжиг эрэхтэй эмэгтэй боол шивгчин тэмээ өгчээ. Эзэн Абрамын эхнэр Сарайгаас болж фараон хийгээд түүний гэр бүлийнхэнд хүнд гайз болон учруулав. Тэгээд фараон Абрамыг дуудаж, чи ягаад надад ингэж хандав? Чи ягаад үнийг эхнэрээ гэж надад хэлсэнгүй вэ? Чи ягаад түүнийг миний дүү охин гэж хэлсэн юм бэ? Тиймээс түүнийг би эхнэрээ болгож авсан юм. Эхнэр чинь энэ байна. Одоо аваад яв гэв. Харин энэ тухай хүмүүстэй тушаасанд тэд Абрамыг болон эхнэрийг нь хамаг эд юмсийнх нь хамт явуулав. Маттай 12 дугаар бүлэг. Тэр үед Есүс нэгэн амралтын өдөр тариан талбай дундуур явж байна. Шав нарын өлсөд тариан төрөг шувтран идэж эхлэв. Гэтэл фарисеучуд хараад түүнд, "Хараач, таны шав нар амралтын өдөр хууль бусыг үйллээ" гэцгээв. Харин Есүс тэдэнд хэлсэн нь, "Давид болон түүнтэй хамт байгсад өлсөхдөө яс нэгэн та нар уншаагүй гэж юу? Бурхны өргөнд Давид орж зөвхөн тахилч нараас өөр хэн ч идэж үл болох талахыг тэрч мөн нөхтөнч идсэн шүү дээ. Амралтын өдөр тахилч нар сүм дотор амралтын өдрийг зөрчсөн ч гим зэмгүй гэснийг та нар хуулиас уншаагүй гэж үү? Харин би та нарт хэлье. Сүмээс илүү агуу нэгэн энд байна. Хэрв та нар би тахилыг бус инэрлийг хүстэй гэснэ нь ямар утгатай болохыг ойлгосон бол гимгүй хүнийг буруудахгүй байх ус. Учир нь хүний хүү
амралтын өдрийн ч эзэн мөн. Есүс тэндээс явж синагогт нь орлоо. Үзэгтэн хатингар гартаа нэгэн хүн тэнд байжээ. Тэд Есүсийг буруутгахаар амралтын өдөр гэдгээх нь хуулийн зүх үү гэж асуухад тэр тэдэнд та нарын хин нэг нь ганцхан хонтой байгаад тэр нь амралтын өдөр нөхөнд унчих бол тэр нэгэн хоноо барьж аваад тэндээс гаргахгүй гэж юу? Тэгвэл хүн хоноос альхэр ирэх юм бэлээ. Тиймээс амралтын өдөр цайныг үлдэх нь хуульд нийцэн гэд мөнөх хүнд гараа сунг. Гэсэнд тэр сунгамагт гар нь нөгөөтөгтэйгээ адил зүгээр болов. Харин фарисеучуд гарч түүнийг хэрхэн хөнөөх талаар түүний эсрэг зөвлөлдөв. Есүс харин үүнийг мэдэнгүүтээ тэндээс холдов. Түүнийг үй олон дагаж байлаа. Тэр тэднийг бүгднгийн эдгээгээд өөрийг нь илчилж болохгүйг тэдэнд сануулв. Энэ нь ишүүлүүлэгч Исаягаар хэлүүлсэн нь бэлэгдхийн тул бөгөөд тэр ийм хэлсэн бэ. Миний сонгосон зарц сэтгэлд минь нийцэн хайртыг минь харагдун. Би түүний дээр сүнсэн байлгана. Тэрээр харийнханд шудрагын осыг тун хөглөн. Тэр мэтгэлцэхгүй, хашгирахгүй бөгөөд гудамжнуудад хинч дуугн сонсохгүй. Тэрээр шудрагын осыг ялалтад хүрэхтэл бясалгсан холсыг хоглохгүй. Сүмэлзэх цулигч бөхөхгүй. Түүний нэрд харийнхан найдах болно. Тэгээд жүтгэр шүглсэн мөн сохор хэлгүй нэгнийг түүнд авчирсан. Тэр түүнийг эдгээд тэнхүү хэлгүй ир ярьдаг хардаг болжээ. Хурсан олон бүгд гайхан. Энэ чинь Давидын хүү биш үү? Гэцгээ. Харин фарисеучуд үүнийг сонсоод энэ чинь зөвхөн жүтгэрүүдийн захирагч Беэлзебулэр л жүтгэрүүдийг хөөдөг гэж хэлсэн. Есүс тэдний бодлыг мэдээд тэдэнд альваа хаанчлал дотроо хуваагдвал цөөрнө. Альваа хот эсвэл гэр дотроо хуваагдвал оршин тогтнохгүй. Хэрв сатан нь сатанаа зайлуулбал тэр өөрийнхөө эсрэг хуваагдаж буй хэрэг. Тэгвэл түүний хаанчлал хэрхэн тогтнох вүлээ? Хэрв би Беэлзебулэр чөтгөрүүдийн хөөн зайлуулдаг юм бол танай хүүхдүүд хинээр чөтгөрүүдийг зайлуулдаг байх вэ? Тэгэхээр тэд та нарын шүүгчд болно. Гэвч би бурхны сүнсээр чөтгөрүүдийг зайлуулсан. Тиймд бурхны хаанчлал та нарт ирчгээд байна. Бертэ эриг эхлээд хүлэхгүй бол хэрхэн гэрт нь орж эд хөрөнгийг нь булаж чадах вүлээ? Тэгж ойжил гэрийн дээрмд нь шүү дээ. Надтай хамт байдгүй нь миний эсрэг байна. Надтай хамт хуваалцдаггүй нь тараагч нэг юм уу? Тиймээс би та нарт хэлий. Хүмүүсийн альваа нүгэл хийгээд дурамжлал нь уучлагдана. Харин сүнсийг дурамжлах нь үл уучлагдана. Хүний хүүгийн эсрэг үг хэлдэг хэн боловч уучлагдах болно. Харин ариун сүнсний эсрэг хэлсэн хинч энэ ба эрэх үйдэж эс уучлагдана. Мод сайн бол үр чимсэн сайн. Эсвэл мод муу аваас үр чимсэн муу ач. Учир нь модыг үр чимсээр нь таньдаг. Хорт могойн удмаа. Та нар ёрийн атлаа сайныг ярьж яаж чадна? Учир нь зүрх нь юугаар бэлэх нь гамн түүнийг ярьдаг. Сайн хүн сайн баялгаасаа сайныг гаргадаг. Ёрийн хүн ёрийн муу баялгаасаа ёрийг л гаргадаг. Би та нарт хэлий. Бодлогогүй хэлсэн үг бүрийнхэн төлөө хүмүүс шүүлтийн өдөр тайлагнах болно. Учир нь чи үгсээрээ зөвдгөгдөн мөн үгсээрээ яллагдана. Гэв тэгтэл хуулийн багш нар ба фарисеучуудын зарим нь түүнд багшаа бид танаас тэмдэг үзхийг хүсэж байна гэсэнд тэр харин тэдэнд ёрийн болоод завха үеийнхэн тэмдэг ирж хайдаг. Гэвч иш үзүүлэгч Йонагийн тэмдгээс өөр тэмдэг тэдэнд өгөгдөхгүй. Йоно аврах загасны гидсэнд 3 өдөр 3 шүн байсанчлан хүний хүү газрын зүрхэнд 3 өдөр 3 шүн байх болно. Шүүлт дээр Ниневегийн ирчүүд энэ үеийнхэнтэй хамт босож эднийг яллах болно. Учир нь тэд Йоногийн тунхаглалд гимссэн юм. Үзэгтэн. Энд Йоногоос агуу нэг юм байна. Шүүлт дээр Өмнөдийн хатан хаан энэ үеийнхэнтэй хамт босож эднийг яллах болно. Учир нь тэрээр Соломоны цэцэн ухааныг сонсохоор газрын мухраас ирсэн билээ. Үзэгтэн. Энд Соломоноос агуу нь байна. Бузар сүнс хүнээс гарахтаа усгүй ангамал газраар хэрэн хэсэж амралтыг хавч түүнийг эс олно. Тэгээд тэр би хаанаас гарлаа? Тэр гэртээ эргэж очий гэж хэлдэг. Босож ирэхэд нь түүнийг хинч эзлээгүй бөгөөд шүүртсэн цэгцтэй болсон байхыг тэр хардаг. Тэгээд тэр явж өөрөөсөө ёрийн өөр 7 сүнсний хамт тийшээ орж тэндээ амьдрдаг аж. Өнөө хүний хувьд сүүлчийнхэн байдал анхныхаас бүр дорддаг. Энэ ёрийн үеийнхэн ч мөн тийм байх болно гэж айлдав.
түүний хүмүүстэй ярьж байх зуур үзэгтэн их дүү нар нь түүнтэй ярилцахыг хүсэмжлэн гадаа зогсож байлаа. Нэг нь түүнд хараач их дүү нар тантай ярилцахаар гадаа зогсож байна. Гэхэд Есүс харин түүнд хин миний их хин миний дүү нар юм бэ? Гэд шав нарынхаа зүг гараа сунгав. Харагтун эд миний их болоод ах дүүс. Тэнгэр дэх эцгийн минь хүслийг биелүүлэгч хэн боловч миний их ах ихч дүүс мөн гэж айлдав.